Ярилцах цаг. Хэрхэн сонсогч та бүхэндээ энэ өдрийн мэнд хүргэе. За манай ярилцах цаг нэвтрүүлгийн маань энэ удаагийн тухайн зочноор Ламрын төрийн бас байгууллагын тэргүүн Тишиг Сүрэн оролцохоор хүрэлцэн ирээд байна. За танд шинэ оны мэнд хүргэе. За баярлалаа. Танд болон нийт сонсогчдоо шинэ оны мэнд хүргэе. Тэгэхээр танай төрийн бас байгууллага бол малын хулгайтай бас тэмцэх ажлыг зохион байгуулдгаа. Тэгээд үүний дотор бол одоо тод сүрэг 1922 гэсэн лавлахын нэрээр бол манай сонсогчд дэлгэрэнгүй бас сайн мэдчихэж байгаа бох. Тэгээд өнгөрсөн онд одоо ямар ямар ажлын бүтээлтэй шинэ оноо хөтж байна. Өнгөрсөн онд хийсэн ажлуудынхаа талаар бас товч манай сонсогчдод мэдээлэл өгвөл. За тэгэлгүй яг уу. За өнгөрсөн онд бол хэд хэдэн ажлуудыг зохион байгууллаа. За хууль зүй яам болон эргэн цагдаагийн 2 дугаар хэлцэттэй хамтарч ажиллах гэрээ хийлээ. За одоо ингээд хамтраад ажиллаад малын хулгай гимт хэрэгээс урчин сэргийлэх ажлуудыг хийгээд байгууллаа явж байна. Тэрнээс гадна зүүн бүсийн зөвлөгөө хийгдлээ. Налаах дүүрэгт төрийн бас байгууллага иргэн болон төрийн бас байгууллагын оролцоог идэвхжүүлэх гэсэн сэдвт зөвлөгөө зохион байгууллаа. Энэ дээр бол Төв аймгийн цагдаагийн дарга, налаахын цагдаагийн дарга, багнуурын цагдаагийн дарга. За тэгээд сумдын гисхийн төлөөлөгч малчтай оролцоотойгоор ингээд малын булган гимт хэргийг яаж бууруулах вэ гэсэн зөвлөгөө хийгдээд сая 12 сарын 14-нд хийгдсэн. За энэ зөвлөгөөн дээр бол маш олон асуудлыг ярилцлаа. Зөвлөгөөний дагуу одоо хийгдсэн зөвлөгөөний дагуу бол энэ онд ажлууд малын булган гимт хэрэгтэй тэмцэх ажлууд хийгдэж байна. Тэгэхээр энэ зөвлөгөөнөөс ер нь ямар зөвлөмж гарсан бэ? Малчтаас ер нь ямар санал гарч яах юм те? Малын хулгайтай тэмцэх, малгын хулгайг таслан зогсоох тал дээр малчд ер нь яг юу ярьж байна? За малчд бол ерөнхийдөө энэ хэвлэл мэдээллийн хэрэгслэр дамжуулан энэ одоо энэ хэвлэл мэдээллийн 90-аад одоо энэ телевиз ороодогоор зарладаг өөрийн гэсэн энэ сайттай болох талаар болж байгаа гэдэг талаар ярьсан л да. Тэгээд энэ манай энэ тод зураг цэгимийн гэсэн сайттай болж байгаа. Энэ сайтны талаар ярьсан маш сайн хүлээж авсан. Энэ сайтаар ороод одоо бүх нийт Монголын хэмжээнд алцолцсон малын мэдээлэл тод зураг цэгимийн гэсэн сайт дээр гарах болж байгаа. Тэрнээс гадна интернэтэд суурилсан мэдээллийн алцолцсон мэдээллийг бүртгэдэг програм бид нэр хийсэн байгаа. Энэ програмын талаар танилцуулсан ийм л хөл зөвлөгөө өгсөн да. Алдсан олдсон малын одоо нэгдсэн ийм төмтлөрүүлсэн програм дээр одоо суурилж байгаа гэхээр бас сайхан сонсогч ээ л да. Тэгэхээр энэ програмыг яаж ашиглах юм? Малчид энэ програмыг яаж ашиглах юм? Хинтээ хамтрах юм? Эсхийн төлөөлөгчтэйгээ хамтрах юм уу? Энэ програмын хадлаар бас дэлгэрэнгүй мэдээллийг манай малчтад хүргэвэл. За тэгэлгүй яхуу. За интернетийн шүлжээ орсон газар одоо энэ програмыг ашиглах боломжтой болчихо. А тэгэхээр бол энэ програм руу нэвтрж орохын тулд заавал нэвтрэх нэр нууц код байдаг. А тэгэхээр бол нийт малчтад бол энийг өгөх боломжгүй болчих жоо. А бүх аймаг сумын хэсгийн төлөөлөгч мал хариуцсан хэсгийн төлөөлөгчид бид нар нэвтрэх үх нууц код өгнө. Одоо ингээд алан тодор эргэн цагдаагийн 2 дугаар хилцсэн сая гамбал дарахтаа уулзаад ирлээ. Гамбал дарах бүгдэнд нь алан тод явуулаад тэгээд малаа бүртгдэг болгоё гэсэн имийг дөнгөсөө ярьлаа. А тийм учраас өдөө орон нутгийн цагдаа хэсгийн төлөөлөгчнөр манай интернет цуурилсан мэдээллийн програм нь нэвтэрж ороод алдсан олдсон бүх малынхаа мэдээллийг зурагтай дүрстэй видеотон оруулж болох юм. А тэгээд тэр оруулангууд тод зураг цэг имэн гэсэн сайтн дээр гараад ирэх юм. Тэгээд малчид яах вэ гэхээр тод зураг цэг имэн гэсэн сайт руу ороод одоо малаа хайгаад манай алдсан малын зар гарсан байна. За манай алдсан мал энэ аймгийн энэ сумаас гараад ирсэн байна гэдгийг хараад мал авах боломжтой л болж байна л доо. Тэгэхээр яг тод сураг лавлахад алдсан олцсон одоо бүртгэгдсэн малыг бол телевизээр за мөн одоо манай радиогоор хүртэл зарладаг л та. Тэгээ интернет руу ороод бас төдийлөн одоо малчд үзээд авах бас хязгаарлагдмал байж болох юм. Тэгэхээр энэ тал дээр бас ямар юу таа. За миний бодлоор талаар бодож үзсэн ерөнхийдөө малчд маань бүгд л
малчит зарим малчитжийн ахトゥун хотод байна. Хүүхдүүд нь хотод сурж байна. За зарим нэг ихэнх малчит бол одоо хотод амьдардаг хүмүүсийнхээ малыг маллаад байж байгаа. Миний ер нь бол одоо морь уяач нар одоо том том компани захирлууд ихэнх нь одоо адуутай болсон. А адуу малж байгаа малчит бол ер нь өөрийнхөө адуу гэхээс илүү дандаа энэ хотын одоо боссод гэж ярьдаг да тэр одоо компани захирлуудын адууг маллаа байж байгаа. Тэднэр бол ихэнхдээ манахтай холбоотой ажилладаг учраас энэ хүмүүс маань бол шууд өрөөнөөс юм уу гэрээсээ алцаалцсан малхаа мэдээллийг хараас очдаг. Ийм болох юм л да. Тэр малчит маань бас хотод байдаг өөр хүүхдэрээ ахトゥусэрэ дамжуулуулад интернет руу оруулад өөрийнхөө малын сургыг бас тавиад иж болох нэ гэсэн юм. Нөхцөл бүрдэж байгаа юм л да. Тэгэхээр ирэх одоо энэ одоо онд ер нь ямар ямар ажил хийхдгээр танаа төрийн бас байгууллагаас төлөвлөсөн байгаа. Малчтдаа зориулсан малын хулгайг таслахтаад нэг гурван ажил зохион байгуулад байгаа хэрэг. Зохион байгуулахаар шин бодоод төлөвлөчөөд байна. А нэгдүгээр ажил нь болохоор мал мах авдаг чэнжүүдийг нэгдсэн бүртгэлтэй болгоё ёо гэж байгаа. За чэнжи яагаад бүртгэлтэй болгох вэ? Ямар малын хулгайд ямар ачаал өгдөлтэй вэ гэхээр а жишээ ярил л да. За Арангай аймгийн Ихтэмэр сумаас Дорж гэдэг иргэн 5 адуу авцраад шонхор зах дээр өгчөж байгаа. За тэр Дорж шонхор зах дээр бат гэдэг чэнжид өгч яваад өгч байгаа. За тэгэнгүүт тэгэл ингээд бүртгэл гэдэг байхгүй. Ер нь бол малчид маань тэрийн болгон малаасаа жилдээл нэг малчин бол жилдээл нэг юм уу хоёр удаа л зах дээр ч юм уу чэнжид малаа өгдөг. Тэрнээс илүү ихэр өгдөг. Харин чэнжнэр буюу хулгайч нар бол өдөр болгон шаху сарда 2-3 удаа ингээл байнгын мах зөөгөө яваад байдаг. Энэ хүмүүсийг бүртгэлтэй болгонгууд манах чэнжүүдийн бүртгэлтэй болгоо чэнжийн өдөрт ямар аймгийн ямар хүнээс хэдэн цаг хэдэн минутанд ямар мал аваад яаж борлуулсны бүх мэдээллүүдийг чэнжид бүртгэлтэй болгосноор чэнжийн тэр хийсэн ажлын бүртгэл мэдээллийг бид нэр байнгын аваас бүртгэе байж ах ёстой байхгүй. Тэгээд тэр бүртгэл мэдээллийг тод зураг цэг юм гэсэн сайтан дээр гаргана. Жишээл Арангай аймгийн Ихтэмэр сумаас 2012-13 оны 1 сарын 3-нд 5 хүн мах авчирч өгсөн байлаа гэхэд тэр 5 хүний мэдээллийг эргээд сайтан дээр гаргачих юм бол Ихтэмэрээс ч юм уу ойролцоо сумаас нь алдсан тэр тухайн үед малаа алдсан иргэн сайт руу ороод манай аймгаас хаана ямар мах зарагдсан байна хизээ энэ Ихтэмэр сумаас хэдэн сарын хэдэнд шонхор зах дээр юм уу наран туул зах дээр юм уу мах өгсөн байна. За энэ хүн шийдэл хулгай хийж болохоор хүн үү болохгүй хүн үү өөрөө малтай хүн үү малгүй хүн үү гэдгийг малчид өөрсдөө мэддэг учраас тэрийг малчид өөрсдөө хянаад шижигтэй тохиолдолд цагдаагийн байгууллагаар шалгуулж болох. Нэг үүрэлэл нотлог баримттай болох гэж лэн л да. Ийм ачаал хөтөлтэй маа гэж бодож байгаа. Чэнжүүдийг яг хинээс ямар мах аваад хаан борлуулад байгааг энэ мэдээллийг л манайх аваад сайтан дээр гаргах юм уу? Аль эсвэл бид нэр өөрсдөө мэдээлэл програмда хадгалж явах хэрэгтэй. Тэр мэдээллийг тэгэхээр чэнжүүд ер нь өгж явах хэрэгтэй гэсэн үг. Би удажнал байна л да. Одоо ингээд хууль зүйн яам би алан бичиг өгсөн байгаа. Хууль зүйн яамнаас чэнжүүдийг бүртгэлтэй болгоод тэгэл чэнжүүд өдөрт ямар хүнээс ямар мах авсан, ямар мал авсан бүх мэдээлэлээ бүртгэлтэй чэнжүүд манад мэдээллийн ажилтанд өгөх хэрэгтэй. Өдөр болгоныхаа хийсэн ажил. Тэр мэдээллийн ажилтан шууд тод зураг цэг юм гэсэн сайтн дээр гаргаал явчихна. Тэр малчид ингэдэг л дээ ер нь мал алдчихал твдэл сандраал за одоо шонхор зах дээр орж байгаа болоо наран туул зах дээр орж бол хар орон дээр орж байгаа болоо гэл сандраал захуудаар гүдэг. Тэнд одоо ямар ямар мах орж ирсэн байна. Ямар ямар хүмүүс ингэдэг мах өгсөн байна гэж сандраал ингэж гүгэл. Тэгэл тэр нь үр дүнд хүрдгүү. Тэрийг асуух шалах ямарч хууль зүйн үндэсэл байдгүй. Тэгэхээр бид нэр бол цаанаас нь бүр зохион байгуулалттайгаар бүх чэнжүүд ямар ямар хүнээс ямар ямар мал аваад байна. Жишээлбэл Дорж гэдэг иргэн сард хэдэн удаа мах аваад байна. Цаана ямар хүнээс аваад байна. Нэг бол хулгай хийгээд байна уу, нэг бол өөрийнхөө малаас аваад байна уу гэдгийг бид нэр тухайн орон нутгийн цаадаагаар
бас хянулах боломжтой болж байгаа хгүй. Тэгэх юм бол энэ ажил хийгдчих юм бол малын улга гэдэг бол маш их багасна. Тэр юм болго малын улга гэдэг юм хүн болгон дуртай болгоно хийгээд дүү зүгээр нэг хэсэг бүлэг хүмүүсэл амар аргаар мөнгө олдог л болчиход байгаа хгүй. Эднэр энэ хэсэг бүлэг хүмүүсийг л бүртгэлтэй болгочих юм бол яаран хулгаарахгүй юм нэг гол үндэс нь энэ юм байна. Гол хулгаараад гол үндэс нь. Тэр малын олон нийтийн байцагчтай болох ёо гэсэн бас ийм ажил хийгдэж байгаа юм байна. Энэ талаар бас нэлийн дэлгэрэнгүй мэдээлэл өгөөч. За, малын олон нийтийн байцагч гэдэг нь бол мал гэдэг юм бол гинт иргэн шинжтэйгээр хулгай хийгээд аваа явж байгаа нэг хэсэг бүлэг хүмүүс байна. А өөрийн мал май хөлтэй гэдэг утгаараа өөрөө байрлалаа өөрчлөөд өөрөө жишээлбэл адуу бол одоо жишээлбэл хувьжирсаад өөр газар руу дахиад явчих ч юм уу. Аавс нэг бол гүүгээ явчих ч юм уу. Ийм байдлаар алга болдог байхгүй юу? А тэгэнгүүт тэр яах вэ гэхээр манай олон нийтийн байцаач яах вэ гэхээр өөрийнхөө хариуцж авсан газруудаараа ямар мал явж ийн хаана эзэнгүү мал инээд ирээд удаж ийн үү. За манай айлын бат гэдэг айлд нэг гадуу гүүж ирээд удаж ийн үү. Тэр бүгдийг хянаад хараад мэдээлэл өгч явах хэрэгтэй. Энэ бас ямар даваа талтай вэ гэхээр ер нь бол хулгайч нар бол ингэдэг л дээ. Жишээлбэл Төв аймгийн Сэргэлэн цумаас хулгай хийгээд шүн хулгай хийж тахваад 100 км ч юм уу 78 км-ийн цаана өглөө болж идэх хэвхэв. Тэгээ өглөө болонгууд өглөө болоод тэрнээс хойш бол өдрөөр ч ингээл адуу юмаа ингээл туугаад ингээл явж идэг өөрөө юм шиг хараад хэрэглээ явж идэг. Тэгэхэр жишээлбэл Төв аймгийн Сэргэлэнгээс хулгай хийж тавьсан хулгайч лүн дээр өглөө болоо туугаа малаа адууга туугаа явж байхад манай олон нийтийн байцаач тааралдаад тэрээр явж байгаа юмыг харж чинь хэвчтэй шүү дээ. Олон нийтийн байцаач тааралдангууда за та сайн явж гин үү хаанаасаа хаа өрхөж явна гэд тэгээд яриа өрнүүлж хоорондоо малынхын зүс тамгыг бүгдийг бичиж аваад тэгээд би им тод зураг 1922 буюу ламирын төрөн бас байгуулгын малын олон нийтийн байцаач байна. Та одоо иргэнийхээ өрнүүлэх бичвэрэмтэй шалгуулахгүй юу? Утасны дугаар энтрэ өгөөч гэх. Тэр бүх мэдээллийг хэрвээ тэр хулгайч хүн биш байсан өөрийнхөө адаг тугаа явж исэн бол ямар ч цааргалахгүйгээр маш их дуртайгаар мэдээлэл өгөөд би тэндээс тийм адууга тугаа тэр хүрх гэж явна. За тэнд очино гэж яриад тэгээд ингээ сайхан ингээд яриа өрнүүлээ явна. А хэрвээ хулгайч хүн байсан бол мэдээлэл өгөхгүй чи юу юм яасан инэ тэрэ гэдэг юм цааргалах ах л да. Тэгтээ бол ямар ч байсан тэр хүний мэдээллийг аваад тэгэл явуулна. А гэтэл хэд хоногийн дараа Сэрэглэнгээс одоо хонгор хаал заа зэрэгт 17 тооны адуу алдлаа гэд мэдээлэл ирэхэд тедэн сарын тедэнд манай олон нийтийн тим байцаачтай тэнд тим хүн таарж исаа гэдэг утгаараа малын улаан гинтэрэг багсах магадлалтай. Ер нь малчид маань хинээс ч хилүүлдэггүйгээр хулгай хийж байгаа хүнийг хараад мэддэг. Тэгэхээр бид нар малын олон нийтийн байцаагчаа малаа малж байгаа малчтаас өөрсдөөс нь сонгож ажилуулъя гэсэн бодолтой байна. Тэгэхээр энэ малын олон нийтийн байцаагч сум болгонд байх юм уу? Аль эсвэл баг төсбөрд байх юм уу? Аймаг болгоны сум болгонд байна. Томоохон сумуудад баруун зүүн гэсэн талаараа томоохон сумуудад бол хоёр байна. За тэгээд ерөнхийдөө бол малын хулгай их гардаг Хинти, Сүхбаатар, Төв аймаг, Арангай гэсэн төвийн бүсэд бол сумд бол 2-3 байж ижил энэ нь бол гайг болно гэж бодчих. Тэгэхээр энэ малын олон нийтийн байцагчтай болохын ажлыг зөвхөн танай төрийн бүс байгуулах дангаараа зохион байгуулж гин үү? Аль эсвэл одоо цагдаагийн газартаа бас хамтарч байгаа юм. За ергэд бол санаачилсан манайх бол санаачилж гээ. Санаачлаад ингээд хууль зүйн яамтай бид нэр оны өмнө хамтарч ажиллаад бид нэр энэ тод зураг цэгмийн гэсэн сайтыг бид нэр одоо хамтарч санаа оноогоо хийгээд ингээд сайт гаргалаа. А дээрэс нь тэр хинти налаахт болсон зөвлөгөөнүүдийг бид нэр хамтарч хийсэн. Тэгэхээр одоо энэ онд ч гэсэн бид нэр энэ олон нийтийн байцаачудаа яаж ажиллуулах уу? А энэ Change нэрийн бүртгэлийг яаж бүртгэх үү? Бүртгэсэн мэдээлэлээ ямар байдлаар оруулах уу гэж нэлээд нухацтай яригдах юмнууд байна л да. Миний өрөнгөдөө хийх ажлуулаа ярьж байна. Хууль зүйн яам болон малын хулгайн гимтэргээс урьдчилан сэргийлэх хоёрдугаар хилцс гэж гамбол дарахтай тийм хилцс байдаг. Тэр хилцстэй л бид нэр хамтарч ажиллана. Тэгэхээр
энэ малын олон нийтийн байцаагчтай болсноор бас малын хулгайг бууруулахад тусдаа дээрэс нь бас ажлын байр нэмэгдэх нэ гэж ойлгож болох нь тийм. За энэ малын олон нийтийн байцаагчийг яаж цалинжуулах вэ? Энэ хүмүүсийг яаж урамшуулах вэ гэдэг юм цаана гараад ирж байгаа байхгүй юу? Тэгэхээр малын олон нийтийн байцаагчийг урамшууллын маягаар жишээлбэл одоо нэг одоо ихэнхдээ малчид маань өөрсдөө адуу мал нь гүүгээд ч юм уу ингээд явж байгаад ингээд алдлоо гэсэн мал маш их байдаг. Тэр малыг эзэнгүй явж байгаа малыг сургыг манад хэлээд эзнийг олоод ингээд өгөхөөрөө ерөнхийдөө цаанаасаа хуулиараа нэг 10% нь тэр олсон малсан сург хэлсэн үнд өгдөг тийм хуультай юм байл. Тэр хуулийн дагуу л тэр урамшуулын өгчиг өгөөл явь гэсэн баталтай байгаа. Тэгэхээр хэр их төгтэй энэ хүн ажиллаа хийн төдийч нэгрээ бас цалин мөнгө савна гэсэн. Тий, ерөнхийдөө бол өөрийнхөө хариуцсан газраар байгаа эзэнгүү малыг сайн бүртгэж аваад тэр малыг эзнийг нь олж өгтөл одоо олж өгөх юм бол тэр одоо маш их цалин авах боломжтой. Аа тэгээд малаа алдсан иргэдтэд ч гэсэн маш хөнгөлттэй. Яг тэгвэл тэр малыг одоо ирж хайгаал ингээл машин бензинд хийгээл ингээл ирж хойроо тойроо дахваад үдэг дахваад үдэг эдийн засгийн хувьд бол маш их гарцтай байдаг байхгүй. Тэгэхээр малын олон нийтийн байцаагч ажиллалаа тэгэхээр бид нэр олон нийтийн байцаагчд нүргоо уфтстаад за төв аймгийн сэргэлэн цумаас тим тим адуу алдагдсан байж за наагура хайгара хайгаад илээд олоод гаргаад тэр бүх сумдын олон нийтийн байцаагч дүргоо уфтстаад загчингууд тэд нар хайжгаад үнэхээр хулгай аваагүй бол гаргаад тэр за хулгай авсан бол change дээр ирээд барих. Ийм байна аа. Дээрэс нь болохоор интернетэд цуурилсан програмыг ашиглах тухай би бас нийт сонсогчтой ойлгуулъя гэж бодож байна. За түр үерсэн. Гэхдээ дахин хэлэхэд цагдаагийн интернеттэй шүлжээнд орсон цагдаагийн газар коднуудыг өгөөд өгчөнгүүд бүх цагдаа Монгол улс даяар л тод зураг цэг юм гэсэн сайтн дээр цагдаагаас ирсэн мэдээлч гардаг. А манай тод зураг 1922-д ирсэн мэдээлч бүр байн гардаг. Тэгээд зурагтайгаа ведо төрстэйгаа гарна л да. Тэгээд зарим тохиолдолд бас их сонин юм их байна л да. Одоо жишээлбэл өнгөрсөн намар манад олдсон 44 галтараа зэрэгтэй 44 тооны хадууны эзэн телевизээрч зарлуулаад эзэн гардгүй манай адуу гэсэн сэтгүүл дээр тавиад эзэн гардгүй цагдаагийн байгууллагаар шүүлгээд бүх орон нутгийн цагдаад алган тоот өчөөд эзэн гарахгүй иймэрхүү тохиолдол байгаахгүй. Жишээлбэл 44-4 тооны тим их сайхан адууга алдсан ямар ч газар мэдээлэхгүй байна гэдэг их сонир байна. Тэр энэ их сонин юм. Тэгээр л би одоо бодож байна л да. 44 тооны адуу байна. Өшөө олдоод 2-3 жил болж байгаа морд байна. Өшөө маш их олон адуу байна л да. Манай мэдээлэл сан. Энэ бүгдийг л сайтн дээр зурагтай зургийн зарим зурагтай дээр зарим төрсөвчлэгтэй тавиа гэсэн баталтай л байна. Тэгэхээр нийт сонсогч тоо хэлэхэд за хөдөө орон нутагт байдаг малчтдаа тод зураг цэг юм гэсэн сайт руу орж үзээрэй. За хөдөө байгаа малчд маань орох боломжгүй бол ах тана адуу мал чим мал эдээ чим бүрэн бүтэн үр хөвгдүүд нь адуу мал бүрэн бүтэн үү алдсан барьсан юм юу вэ? За энэ тод зураг цэг юм гэсэн сайтн дээр тана аймгийн тана сумаас ийм ийм адуу алдсан байна. Ийм ийм адуу олдсон байна. Ийм байна уу нэтрэ гэсэн мэдээллүүдээ ингээд үр хөвгд болон ах дүүнөр нь хотод суурин газар өндөрж байгаа хүмүүс нь тэгээд мэдээлэл өгөөд байвал боломжтой юм аа гэж. Тэгэхээр манай малч тус малаа алдчихад ирж хайдаг. Тэгээд нэг нэгнээсээ цаг хугацаа за тэр эдийн засгийн хөвтөд маш олон зүйлээр хохирдог. Тэгэхээр энэ change-уудыг бүртгэлтэй болгоод малын олон нийтийн байцаагч ажилуулад нэгдсэн програм дээр алдсан олдсон малынхаа мэдээллийг төвлөрүүлээд ирэхээр малаа араас нь хайдаг, тэгээл бензин тос игээл хитэн тийшээ гараал явдаг. Энэ асуудал бас зэгцрэхнээ гэж ойлгож байна. Энэ бол эдийн засгийн хувьд маш хэмнэлттэй болчихж байгаа. Зүгээр л манай олон нийтийн байцаагч шүлжээгээрээ хоорондоо бид нар уцаар холбогдвол за тэнд тийм мал олдлоо, энд ийм мал олдлоо, цагдаагаас ийм мал олдлоо, тод зураг дээр ийм мал олдлоо. Бүх мэдээлэл тод зураг цэг юм. Малтай хүн болгоно л орж үзэх.
тийм сайттай боллоо. Тэгээд бас энэ дээр одоо дан галтсан болсон гэсэн юм ярихаас гадна манай сайтн дээр зарим малчид хурд морио зармаар байдаг. Зарим малчид морь авмаар байдаг. Тийм мэдээлэлүүд бас зарах малын зар байна. Малын зар байна. Малчтай холбоотой одоо бүхэл төрлийн зар мэдээлэл байгаа гэсэн. Бүхэл төрлийн зар мэдээлэл байгаа. Тэгээд бас тэр сайтнаас ороод малын тухай хуулиудыг ороод үзчихдэг. За ямар ямар хууль ирэж гин мэдээ мэдээлэл дээр нь ямар мэдээ болж гин Улаанбаатар жишээлэл юу болоо яагаад энэ малын тухай юу болоо хурал зүйлгүй хаана болоо ямар ямар одоо бүх төрлийн одоо малчтад өгөх мэдээллийг л тодорхой цагийн мэн гэсэн сайтн дээр гаргах гэсэн бодолтой л байна. За тэгээ та бүгдийн хийж буй ажил одоо улам хөрөгжин тэлж малчтад төр өгөөчтэй болох болтугай ингээд манай нэвтрүүлгийн урилгыг хүлээн авчирж ирсэн танд маш их баярлалаа. За тэгэл яг хуу тэгэд танай лаван шиг 97.5 хөдөөрм нутаг 89.9 за энэ дэдэшэр 3 дугаар цогцоор сонсдог энэ одоо сайхан буянтай үйл ажиллагаа хийж байгаа энэ сайхан одоо буйны одоо хүмүүст одоо буйны санаа бодлыг төрүүлдэг одоо бас их сайхан ариун байх талаас нь сэтгэл санаагаа ариусгах зүв амьдрах зүв бодолтой байх талаар ингээд сайхан үйл ажиллагаа хийж байгаа танай ажлын хамт олонд цаашдын чинь үйл ажиллагаа өндөр улам их олон хүнд буян хийж олон хүнийг одоо шашин намын бодолд одоо оруулж сайхан амар амгалантай амьдрахт нь одоо хөрөн оролт оюунд нь хөрөн оролт хийж байгаа та бүхэндээ баярласнаа илэрхийлье. За маш их баярлалаа. Эрхэм сонсогчдоо манай энэ удаагийн ярилцах цагийн зочноор Ламрын төрийн бас байгууллагын тэргүүн Тэшиг Сүрэн оролцлоо.